За юу яцхан удаан уулзсангүй шүү. Ингээд өнөөдрийнхөө бичлэгээр олвол тэр харилцаатай хүн чинь таныг яг ямар таныг сэтгэл мэдрэмж нь юу вэ? Яг одоо ямар хөө мэдрэмжтэй байна, сэтгэлтэй байна гэдгийг нь үзье. Тэгвэл за хамгийн сүүлийн бичлэг дээр олвол комент хэсэгт бичсэн саналын дагуу хүмүүсийн саналын дагуу ерөнхийдөө тийм нэртэй уншлага хийхээр болсон. Гэтэ мэдээж би бас энэ тэр хүний бодол мэдрэмжийн талаар бол маш олон уншлага хийдэг. Тэгээ өөрөө бол бас тий хайрын сэтвтэй уншлага бол хийх дуртай. Гэхдээ бас үе хүний хөгжил, хүний хувь хүний сүнсний хөгжлийн талаар бас уншлага хийдэг ба тэгэхээр магадгүй энэний дараагийн уншлага дээр бол ойрын нэг хэдэн жилдээ сүнсний хөгжилтэй амьдралын зорилго амжилт аз жаргалын талаар ерөнхийдөө уншлага хийх бодолтой байна. За ямар ч гэсэн энэ удаадаа бол тэр хүний бодол мэдрэмж нь яг ямар байна вэ? Яг одоогийн таныг их гэдэг уншлагыг бол хийхээр зорж байна. За тэгээд мэдээж амьдралд маш их зүйлүүд тохиолдоод тэгээд би бас өөрөө нүүж суугаад бас ингээд явсан ажил төрөл найз нөхөдтэй 100-100 гэх мэт завгүй өдрүүд маш их байлаа. За тэгээд одоо бол ингээд уншлагаа хийхээр болсон доо маш их таатай байна. За хамгийн ихний сонголт бол Rose гэж гарч ирсэн байна. За хоёр дахь сонголт бол Magnolia Nobility гэж байна. За гурав дахь сонголт бол Dahlia гэсэн Dahlia-гийн Daisy гэсэн гурван сонголттой уншлага хийгдэх нэ. За ингээд бичлэгээ сайхан зогсоож байгаад за би эндээс нь гэрлийн жоохон тодруулаад ингээд өгчээ. За тэгээд энэ бичлэгээ сайхан зогсоож аваад сонголтоо хийгээд тэгээд группийн уншлагаар эргээд уулзцгаая. За мэдээж эхний сонголт. За эхний сонголт руу ороход за гэрлээ бол жоохон бүдгсгчээ. Харин сэдвтэй уншлага учраас бас юм ягаан гэрэлтэй уншвал бас гоё байх гэж бодлоо. За За ингээд тэр хүний бодол мэдрэмжээс нь эхлээд харъя. За тэр хүний бодол мэдрэмж нь юу вэ гэхлээр таныг их бодол сэтгэгдэл гэхээр ер нь таныг бол яг өөрийг нь онцгойлж хардаг гэж бол нэг боддоггүй юм байна. Таныг бол яг бусдтай та яг яаж ханддаг, бусдад ямар их тусч байдаг, тэгээ бусад хүмүүстэй дандаа гоё харьцдаг ч юм уу тий хүн болгонтэй илдэг байдаг. Энэ зан төлөв нь бол яг өөртөө нь яг юм онцгойлж харьцдаг юм байна. Яг угаасаа л хүн болгонтой сайхан харьцдаг юм гэсэн тийм бодолтой байдаг юм байна. За тэгээ селки гарч ирсэн. Тэгэхээр таныг бол яг хичнээн хүн болгонтой ижлэгэн харьцаад хичнээн хүн болгоны нэрэг болон зан араншинд нь өөрийгөө тохируулж харьцдаг ч гэсэндээ өөрийн гэсэн тийм өвөрмөц зүйлтэй тэр нэг өвөрмөц зүйлээ бол хүмүүстэй байхдаа алддаггүй хувирч чаддаг ч гэсэндээ өөрийнхөө тэр нэг өвөрмөц зүйлийг хадгалж чаддаг. Одоо жишээ нь лусын дагна байлаа гэж утгад те хүмүүстэй ингээд харилцаж чаддаг ч гэсэн яг хүмүүс шиг ингээд хөлтэй болоод ингээд хүмүүс дунд яг алхаад те хүн шиг амьдэрдэг биш. Яг лусын дагна хэвээрээ мөртлөө яг ингээд хүмүүстэй харилцаа тогтоодч чаддаг, хүмүүстэй яг гоё хүн шиг ийм харилцаа үүсгэж чаддаг ийм байдлаар ч юм уу те. Ерөнхийдөө бол хүмүүст яг зориулж өөрийгөө яг тэгж
хүчилж өөрчилдөг биш, зүгээр л яг ингээд өөрөө хувирч чаддаг мөртлөө яг тэр өөрийнхөө дотоод тэр нэг онцгой зүйлээ бол хадгалж үлдээж чаддаг. Бусдаас яагаад ч юм ялгардаг. Угаасаа тэгж бол харагдчих. Тэгж бол тэр хүн боддөг юм байна. За тэгээ таныг бол маш энэ дайчин эмэгтэй гэж бол боддог. Дургу байгаа үедээ дургу байгаагаа тодорхой хэлждэг их шулуун шудраг тий. Үнэхээр таалагдчихвэл тэр хүнийг бас ингээд магтахаасаа нэг ичээд санаа зовоод идэггүй, ерөнхийдөө ингээд өөрийнхөө мэдрэмж сэтгэл бодлыг аюул сайн илэрхийлдэг. Тэгэхээр ингээд нийтэд нь харах юм бол таныг бол маш юм нийтэж тий их юу нийтэж цовоос хэрэглэн зантай. Тэгээ дээрээс нь ингээ нийт үзрүүдийг харахад бол бас юм нууцлаг зан авир болвол харагдчихээн. Тэгээд их шулуун шудраг гэхээр ерөнхийдөө бол нар сарны мандалт нь хонь үхэр хоньг нь юу жинлүүр хонь мэлхий арслан тэр байх магадлалтай. Ерөнхийдөө энэ группийг сонгосон хүмүүс тэрэн заавал таарах албагүй. Ерөнхийдөө энерги нь бол тиймэрхүү. Тэр хүн таныг бол боддог бодлууд нь тийм ээ. Тэгэхээр бас дээрэс нь гол зүм бодол нь юу вэ гэхлээр бид хоёр нэг буруу цаг үедээ уулзсан юм шиг яг юм тохиромжтой цаг үед биш, жоохон буруу цаг үед магадгүй тэр хүний хувьд яг юм хайр сэтгэл бэлэн биш байгаа үед ч юм уу те, эсвэл яг амьдралынхаа хамгийн тийм уналттай үедээ ингээд тантай уулзсан ч байт юм уу, ямар ч хэсэн тохиромжтой цагт бол уулзраагүй гэж боддөг юм байна. Яг одоогийн бодол мэдрэмж нь те. За тэгээд энэ хүн яг одоогоор маш их ганцаардж байгаа, өөрт нь дэмжлэг тусламж хэрэгтэй байгаа гэсэн бас ийм энерги бол харагдаж байна. За энэ хүнийх нь бас одоогийн ингээ те энергийг нь таныг бас бодох бодол мэдрэмж дунд нь болвол гэр бүлийн бодол бол маш их орж ирж байна. Тантай гэр бүл зохиох те ийм тогтвортой харилцааг бий болгох, ялангуяа өдөр болгон уулзах те ойрхон хамтдаа цагийг өнгөрөөх тийм бодол бол байгаа харагдаж байна. За тэгээ энэ зүйл дээр энэ хүн болвол энэ амьдралыг бүтээхийн тулд өөрийнхөө хувьд ийм санхүүгийн асуудлуудаа шийдэх ийм хүсэлтэй байгаа бол харагдаж байна. За ингээд энэ удаагийн маань 1-р группийн уншлага дуслаа. За тэгээд нэмэлт хэрвээ та илүү дэлгэрэнгүй тэгээ энэ хүнтэй одоо ирээдүйд яах вэ юм уу, эсвэл бол энэ хүн танд үнэхээр сэтгэлтэй юу, хайртай юу ч гэдэг юм уу те, ийм янз бүрийн нэмэлт асуултуудыг асуухыг хүсэж ивэл ерөнхийдөө хувийн уншлага би хийж байгаа. Тэгээд нэг асуулт нь 40,000, хоёр асуулт нь 70,000, гурван асуулт нь 100,000 гэж байгаа. За тэгээд мэдээж нэг асуулт дотроо тийм үгүүд хариулсан асуулт эсвэл бол цаг хугацааны талаар нэмэлт асуулт асууж болдог байгаа. За тэгээд энэ группийг сонгосон хүмүүс маань affirmation үлдээхийг хүсэж байвал гол сонголтын нь хүзэр сарнаа тэг жинхэнэ хайр учраас за бит хоёрын харилцаа бит хоёрын ингээд уучрал жинхэнэ хайрын уучрал байх болтугай гэд гоё affirmation үлдээгээрээ. За ингээд 2-р группийн уншлага руу орё. За 2-р группийн маань сонголтын хүзэр нь юу байлаа? Ийшээ холцсон бах та би. Өвгөн тусдан сая тавих шиг болсон. What the fuck? Хөрхи. За юу байсан юм бэ? Холсон юм шиг. Бай. За уучлаарай, цагийг нь үрж байвал ерөнхийдөө жоохон гүйлгээд явчих бас болдог байгаа. Энэ шүү дээ. Marigold Daisy 2-оос шүү дээ. За одоо яг болохгүй. Гэж тусад нь тавьж байгаа. Хоолоо бас өвдцөөн. Тэгээд яриасан сонсохдохгүй байвал бас дууг нь чангалаад сонсч болно. За Magnolia-г сонгосон хүмүүс маань ингээд уншлагатай тавтай мөрөл. За тэр хүний бодол мэдрэмж сэтгэл яг одоогийн тий тэрийг нь харах бол
болно. Metamorphose. За За ингээд харахад Le Cours de Pêcheur гарч ирсэн байна. Тэгэхээр бол энэ хүн таныг их сэтгэл мэдрэмж нь бол таныг маш хүн хүнийхэн хувьд их хүндэлдэг харагдаж байна. Ерөнхийдөө бол тэ одоо танаас бол маш их потенциалыг олж хардаг. Танаас яг байж болох эмэгтэй хүнд хайр дурлалын харилцаанд байж болох бүхэл төрлийн авьяас чадвар дор булаан байдал хүний сэтгэлийг татах хувьдас тэг бүхэл зүйл бол танд байдаг гэж боддгийм байна. За тэгээд энэ хүчрийг нь ерөнхийдөө харах юм бол тэ маш юм гоё одоо хүний сэтгэл дотор тэ байдаг одоо хамгийн нандин зүйлүүдийг одоо агуулдаг ийм гоё хүзэр байгаа. Тэгэхээр тэр хүний хувьд тэ хамгийн нандиндаг хүндэлдэг хүн нь бол аль хэдийн та болсон байна гэж бол үзэж болно. За тэгээд метаморфоз гарч ирсэн учраас таныг яг өмнө нь боддог байсан бодол мэдрэмж нь бол одоо маш их өөрчлөгдөж байгаа. За тэр нь бол мэдээж сайн тал руугаа яагаад гэвэл энэ Cours de Pêcheur тэ хамт гарч ирсэн учраас ерөнхийдөө таныг их мэдрэмж нь маш сайн тал руугаа хувьсаж өөрчлөгдөж байгаа. Өмнө нь бол арай илүү хөнгөнөөр таныг боддог байсан бол одоо илүү үнцэнтэйгээр нандинж бодож эхэлж байгаа. За тэгээд таныг их сэтгэлтэй таныг их бодол нь өөрийг нь их зовоогоод хүндүрлээд тэ өөрийнх нь магадгүй өмнө нь тулсан ямар нэгэн хэцүү зүйлийг санагдуулаад идэг байсан бол яг одоо бол тэр нь илүү багасж байгаа. Тэр нь ингээд арилж эхэлж байгаа. Ерөнхийдөө эдгэрч эхэлж байгаа. Магадгүй тэрний өөрчлөлт энэ бодлынх нь өөрчлөлттэй холбоотой тэр эдгэрл явагдаж байгаа учраас магадгүй таныг бодох бодол нь ингээд өөрчлөгдөд илүү сайн тал руугаа тий яг одоо бол илүү нандинахыг хүсэж байгаа, илүү хайрлахыг хүсэж байгаа ийм бодол мэдрэмж рүү бол эргэж орсон байна. За тэгээ ерөнхийдөө энэ хоёр дахь группийн энерги бол жоохон хүнд харагдаж байна. За тэгээд Libra гэхлээр энэ хүн гэхдээ бол бас юм сонголт хийхэд хэцүү байгаа харагдаж байна. Яг тань руу 100% үйлдэл хийгээд ингээд явах уу эсвэл бол таны байр байдлыг чи ингээд хараад ажиглаад үзэх үү гэдэг дээр ерөнхийдөө аль талыг нь барьсан. Тэгээ хит их бас хүчлэхгүйгээр бас хит их удаан бодохгүйгээр тэ яг аль нь зөв бэ гэдгийг бол энэ хүн одоо тунгааж бодож байгаа. Гэхдээ Date of a Store гарч ирсэн учраас энэ хүн болвол өдийг хүртэл их ганцаараа айлуулах байхыг оролдож хичээж явсан байна. Айлуулах хайр сэтгэлийн харилцаанаас айлуулах хүнээс өөрийгөө тусгаарлах ингэж удаан явсан маш олон жил ганцаараа явсан ч юм уу эсвэл их урт удаан хугацааг ингээд сэтгэлийн ганцаардалтайгаар ингэж туулж явсан хүнтэй хамт байхдаа ч гэсэндээ энэ хүн үргэлж сэтгэлийн ганцаардлыг мэдэрчээсэн ийм үе байсан байна. За тэгээд энэ үед бол одоо ямар ч байсан төгсгөл ирж байгаа юм байна. Тэгэхээр энэ хоёр хүзэртэй бас бол утга нь уялдаж гарч ирж байна. За тэгээд яг ингээд таныг маш их хүндэлж хайрлах юм сэтгэл байгаа боловч үйлдэл хийж чадахгүй байгаа тэр шалтгаан нь бол энэ хүн яг одоогоор өөртөө бол маш юм итгэлтэйгээр бүрэн төгс юм өөрөө юм хүч чадлаа мэдэрсэн ийм байдлаар бол энэ харилцаанд хандаж чадахгүй байгаа ийм зүйл байгаад байгаа юм байна. Энэ хүнд яг өөрийнх нь одоо энэ за тэгээд таныг их энэ сэтгэл мэдрэмж нь
ерөнхийдөө ингээд өөрчлөлтөнд орж байгаа гэж тэгсэн шүү дээ. Тэгээд тэрэн дээр бол ялцчихгүй энэ өөрчлөлтийг хүлээж авахд итгэлтэй биш байгаа гэсэн ингэж бас тайлбарлаж болно. Тэгэхээр яг энэ хүн яг тэгж эргэлзээд байгаа шалтгаан нь болохоор яг өөртөө итгэл байхгүй байгаа тийм. Энэ тэ айгүй олон жил ганцаараа явсан олон жилийн сэтгэлийн одоо тэр хүнтэй хамт байгаа юм шиг те яг хүнд харьяалагдж байгаа юм шиг эсвэл яг хэн нэгний хувьд хэн нэгэн байх тэр мэдрэмжийг аваагүй айгүй удацсан байсан учраас одоо яг ингээд хүн сэтгэлээ илэрхийлээд те тэр өөрийнхөө мэдэрч байгаа мэдрэмжийг хүнд илэрхийлэхээс бол жоохон айж байгаа ийм энерги бол харагдаад байна. За тэгээд ерөнхийдөө нэг иймэрхүү товчхон уншлага бол энэ удаа хийж байгаа. За тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээлэл авмаар байвал бас хувийн уншлага авч болно. Тэгээд мэдээж нэг асуултанд 40,000, 2 асуултанд 70,000, 3 асуултанд 100,000 гэж байгаа. Тэгээд нэг асуулт дотроо бол тийм үгүй гэсэн асуултанд хариулах. За дээрээс нь цаг хугацааны талаар бас нэмэлт жижиг асуулт асууж болдог байгаа. За тэгээд энэ группийг сонгосон хүмүүсийнх нь гол хүзөр бол Магнолиа гэж гарч ирсэн учраас ерөнхийдөө энэ харилцаа бол би биендээ маш их зүйлийг ойлгуулах харилцаа байх юмаа гэд гоё аффирмашн хэлгээгээрээ за тэгээд 3 дахь группийнхаа уншлага руу ингээд орё. За гээд Daisy гээд Nonsense гэдэг энэ хүзрийг сонгосон хүмүүсийнхаа уншлагыг эхлэв. За энэ удаа бол тэр хүний ерөнхийдөө яг одоогийн сэтгэл мэдрэмж нь ямар хөө байна. За тэрний хоолоо өвдсөн байгаа болохоор ялтчихгүй жоохон цаан сонсогдчихж магадгүй. Тэгээд дуугаа бол волюмын сайн нэмж яагаад сонсож бас болно. За ингээд ямар ч гэсэн ерөнхийдөө энэ удаагийн уншлага бол айгүй тийм яг зөвхөн асуултынхаа хариулт руу чиглэсэн юм товч тодорхой уншлага бол хийхээр төлөвсөн байна. Ерөнхийдөө бол би ойртож гисэндээ хувийнхаа уншлагуудыг бас нэг олон юм уршаад авахгүйгээр их товчхон тодорхой яг зөвхөн асуултынхаа хариултыг л илүү түлхүү анхаарсан тийм уншлагуудыг бол хийж байгаа. За ерөнхийдөө ингээд нийтэд нь харахад бол 3 группийн уншлага гурлаа бол маш өөр энергитэй харагдаж байна. Тэгэхээр Store гэхдээ яг нэгдүгээр группийг бодвол 2, 3 дугаар группийн илүү хүнд энергитэй бол харагдаж байна. За тэгэхээр хэрвээ үнэхээр энэ группийнх нь уншлага жоохон таарахгүй байгаад байвал та 2 дугаар группийг сонсож бас болох юм шиг санагдлаа. За тэр хүний одоогийн бодол мэдрэмж гэсэн чинь за ерөнхийдөө бол нэлийн chaos гэдэг шиг ойлгомжгүй тодорхойгүй. Тэгээ дээрэс нь энэ хүн маань бол яг одоогоор тэгээ өмнөх харилцаа тэгээ өмнө нь хүнээс авсан сэтгэлийн шарах тэгээ тэд дээрээ бол төгсгөл хийж чадаагүй. Тэгээ өмнө нь өөрийг нь өвтгсөн, өөрийг нь ганцаардуулсан, өөрийг нь хинч мэд санагдуулаад ингээд орхиод явсан ч юм уу. Тэгээ эсвэл бол ямар нэгэн байдлаар өөрийг нь сэтгэлийг өвтгсөн тийм зүйлийг бол одоогоор сэтгэлээсээ тавьж явуулж чадаагүй учраас яг өөрийнхөө ингээд яг жинхэнэ сэтгэл мэдрэмжийг бол ойлгоход бол боломжгүй. Ийм гацалтын энерги бол маш их харагдаж байна. Тэгэхээр яагаад энэ таныг бодол мэдрэмж дээр нь гарч ирж байгаа вэ гэхлээр ерөнхийдөө бол
тантай хамт байгаараа таны талаар бодохоор энэ хүн яг тэр ийм тодорхойгүй зүйл рүүгээ илүү ингээд анхаарал нь очиод байгаа гэсэн үг. Одоо жишээ нь ингээд ажил амьдрал нь яг л хэвэн ингээл болдгоороо болоод тий одоо ингээл ажил нь бүтэмжтэй байгаад яг өдөр тутамд хийдэг зүйлүүдээ хийгээд ингээд явж байгаа мөртлөө яг таны талаар бодохоор таны талаар ингээд энэ хүн ямар нэг ингээд мэдэрч байгаа мэдрэмжээ ингээ анзаараад эхлэхээр айгүй тийм ойлгомжгүй тодорхойгүй тийм зүхтаамаар тийм яах гээд байгаагаа ч ойлгохгүй ингээ нэг юм сэтгэлийн татагтаатай ч юм шиг үгүй ч юм шиг ингээ сэтгэлийг нь та өвтгөх ч юм шиг ийм эрсдэлтэй зүйлж байж магадгүй ч юм шиг тийм нэг тийм тухгүй байдалд бол оруулаад байгаа. Ерөнхийдөө ийм энерги бол харагдаж байна. Тэгэхээр бас нэлийн хүнд энерги байна. За тэгээд цөм энергийг нь харахад болохоор хоньны ордны энерги гарч ирж байна, доош харсан. Тэгэхээр ялтчгүй энэ хүн бас их зөрөөд хүн байх магадaltaй байна. Эго өндөртэй учраас зүгээр наата юу яа зүгээр чимээ минь гайгүй. Тэгэхээр юу байна? Юу хичээлээ? Тийм жоохон зөрөөд төрлийн хүн байх магадaltaй. Зөрөөд дээрээс нь жоохон ялангуяа энэ зөрүүд зан юун дээр илэрдэг вэ гэхлээр эгон дээр илэрдэг буюу одоо хүнд ялангуяа өөрийнхөө сул талыг харуулах маш дургуйд магадгүй энээс үүдэлтэй энэ замраагүй байдлууд бий болсон байх магадaltaй. Одоо жишээ нь энэ хүзэр бол ийм хүнд байдаг одоо ийм гурван тэнцвэртэй зүйлээ тэнцвэр нь алдагдж байгаа гэсэн утга бас байдаг. Энэ гурван ямар гурван зүйлийн тэнцвэр вэ гэхлээр зүрхэн чакра, дээрээс нь одоо энэ 6 дугаар чакра буюу зүүн совин, за тэгээд одоо харилцаа холбоонд одоо ордог тэг өөртөө ихтэй байдаг энэ наран сүлжээ гэдэг ингээд энэ гурван хүртний ингээд тэнцвэрийг бол харуулдаг хүзэр байгаа. Тэгэхээр энэ гурван юуны тэнцвэр нь алдагдаад ирэхээр яадаг вэ гэхлээр хүмүүстэй харилцаа тогтоохдоо өөртөө ихтгэлгүй болоод байдаг учраас эргэн тойронд нүүргэн шархлуулах хүмүүс илүү их гарч ирдэг. Тэгээ дээрээс нь зүрхэн чакра нь алдагдаад ирэхлээр хүнд ингээд итгэж чадхаа байдаг. За дээрээс нь зүүн совин ингээд тэнцвэргүй болоод ирэхлээр тэг яг юм зөв хүндээ сэтгэлээ гаргаж чадхаа байцдаг. Зөв тийм харалган болчдөг гэсэн үг. Тэгэхээр энэ хүний хувьд яг ийм тэнцвэргүй байдалд ороод яг өмнөх ингээд шархуудтайгаа ингээ нүүр тулаад тэгээ тэрнээсээ гарч чадахгүй юм гацалтын энергид орсон шалтгаан нь ерөнхийдөө энэ хүн маш юм эготой хүн байх гэдэг нь өөртөө аюу тийм бардам дээрээс нь өөрийнхөө алдааг олж харахыг хүсдэггүй. Өөрийнхөө алдаа, өөрийнхөө сул талыг хинээс ч илүү сайн мэддэг учраас тэрийг хүнд гээд харуулах маш дурггүй, хүнд муугаа харуулах дурггүй тэгээ үргэлж хүмүүсийн хажууд аюу мундаг юм харагдах гэж хичээдэг учраас тий хэн нэг яг тэр шархыг нь хөндөх яг тэр сул талыг нь олоод харчих юм бол маш юм зөрүүд байдлаар тэрийг ингээд нуун дарагдуулах гэж хичээдэг. Энэ байдал нь юм айгүй олон жил үргэлжилсээр байгаа тийм замраагүй байдлыг үүсгэсэн ч юм уу тий. Энэ нь ингээд таныг бас ингээд бодох бодол мэдрэмжт нь бас нөлөөлж байгаа бол харагдаж байна. За тэгээ дээрэс нь бол энэ хүн маш удаан тий маш олон цаг хугацааг олон жилийг тий ганцаараа өнгөрүүлсэн байх магадaltaй. Эсвэл бол яг ийм найз нөхөдтэйгөө ч юм уу гэр бүлийнхэнтэйгээ эсвэл хайртай хүнийхээ дэргэд ч гэсэн энэ хүн яг ингээд тэр хүмүүст харьяалагдахгүй байгаа юм шиг өөрийгөө ингээд тустай байгаагаар ингэж мэдэрдэг. Өөрийгөө ганцаараа байгаагаар үргэлж тэнд мэдэрдэг. Ингээд айгүй олон жил ингээд өнгөрөөд явсан учраас энэ хүнд одоо бол сэтгэлийн шарх бол маш их байгаа харагдаж байна. За тэгээ тиймдээч тэрүү таныг гих одоо ингээд тантай энэ харилцаагаа яг юу гэж бодоод байгаа, таныг юу гэж бодоод байгаа гэхэлэр энэ хүн тань дээр бол маш юм яарахгүй байгаа. Ерөнхийдөө их цаг хугацааг өгж байгаа. За таныг бол их ажиглаж байгаа. За энэ хүн яхаар байна, ихээр байна. Яг намайг ингээд дахиад өвтгөхөөр хүн юм уу, яах гээд байгаа хүн юм. Яг надад тохирох хүн юм уу үгүй юм уу? Дахиад ингээд асуудал, дахиад ингээд сэтгэлийн шарах дахиад надад өгөх юм уу? Яах юм гэдгийг нь бол маш их ингээд ажиглаж байгаа. Ерөнхийдөө өөрийгөө хамгаалж байгаа. Тэгээд ерөнхийн харилцаан дээр бол огт яарахгүй байгаа. Дээрээс нь танд бол сэтгэл мэдрэмжээ бас илэрхийлэх гэж яарахгүй байгаа. Гэхдээ ерөнхийдөө ингээд мэдээж тэ зөв зүгээр явж исэн хүнийг
айгүй их юм бодол тэр замбраагүй байдлыг сануулж байгаа гэхлээр бол ялцчгүй таныг их сэтгэл мэдрэмж бол байгаа. Гэтэ энэ хүн бол өөрөө яг тийм гэгэн хайр дулаан ариухан гэгээхэн тийм цайлган ийм халуун дулаан хайранд бол энэ сэтгэл зүйн хувьд бол бэлэн биш байгаа учраас энэ дээр бол нэг их яарахгүй байгаа гэсэн ийм зүйл гарч ирж байна. За тэгээд энэ дээр нэмэлтээр тий ямар нэгэн зөвлөгөө мэдээлэл авахыг хүсвэл бас хувийн уншлага хийж байгаа. За тэгээд хувийн уншлагын мэдээллүүдийг бол хэлэхэд бол нэг асуултанд 40,000, хоёр асуултанд 70,000, гурван асуултанд 100,000 гэж байгаа. За тэгээд чатаар маш олон хүмүүс ингээд үнийн мэдээлэл их асуудаг учраас ялтчгүй би уншлага дээрээ ингээд хэлэх хэрэгтэй байх гэж бодлоо. За тэгээд энэ группийг одоо тэгээд тэр нэг асуулт гэж байгаа дотроо бас юм тийм үгүүд хариулах нэг жижиг асуулт эсвэл цаг хугацааны талаар асуусан тийм жижиг асуулт бол асуух боломжтой. За тэгээд энэ группийг сонгосон хүмүүсийн гол тэгээд тэр цөм энерги нь бол цайлган байдал гэсэн зүйл гарч ирсэн учраас ерөнхийдөө энэ хүнийг эргээд цайлган байдлаар хүнд итгэдэг болоосай гэд ингээд аффирмашн илгээгээрээ. За тэгээд энэ удаагийн маань уншлага энэ хүрээд өндөрлөж байна. За тэгээд намайг сонгож сонсдог хүлээдэг бүх хүмүүстээ баярлалаа.